нэг хүмүүс үзээд эртэй хүмүүс чийлэл үзэх юм бол магадгүй ингээд уураа бас буруу илэрхийлдэг болох гээд байгаа болцсон ч юм уу хүмүүс болно шүү дээ. Тэр хүмүүс үзээд бас нөгөө өөрөө учиршилтгана олохгүй байгаа ч юм уу яг яах хэвээр мэдгүй байгаа хүмүүс ээж магадгүй. А эсвэл яг хүчрхийлд өртөж байгаа. Тэгээд яг яагаад энэ байдал хүрчвэ гэдэг бас яг тухайн стресс нөхцөлөөд бас ойлгохгүй байгаа хүмүүс магадгүй. Айл алинд нь хэрэг болохгүй гэд яг эрчүүдийн түгээмэл тэр хүчрхийлэл үйлдэх болоод байгаа шалтгаан нь ерөнхийдөө манай Монголын нөхцөлд таны яг ажлын хүрээнд яг дийлэнх нь ямар хурд шалтгаан нэслэдэг шиг байна. Тэрийг бас ингээд жишээ татаад хэлэх юм бол нэг эрчүүд чинь өөрийнхөө олж хараагүй нэг магадгүй энэ подкастаас олоод харч магадгүй. Эсвэл ихнэр одоо гэр бүлийнхэн хүмүүс харч магадгүй. Магадгүй энэ бас нөгөө таны саяны хэлснээр нөгөө нийгмээс ирж байгаа ямар нэг буруу зүйл алдаа ч юм уу эсвэл эхнэрийн нөлөө ч юм уу гэр бүлийн өөр бас түүний нөлөө ч гэж болох шүү дээ. Багнаас та сайн альтруу ирсэн шүү дээ. Түгээмэл яг шалтгаан нь яг тэр хүртэл хэмжээ згарыг даваад байгаа. За түгээмэл байгаа шалтгаан гэх юм бол одоо тэр харилцааны ур чадварыг гэдэг зүгээр нэг маркетингийн ажилтны сурах асуудал биш байхгүй юу? Энэ харилцааны ур чадвар гэдэг чинь харилцаж байгаа хүн болгоны хооронд үүсэж байгаа асуудал. Тэгэхээр ер нь бусдад харилцах гэдэг чинь юу юм бэ? Ойлголцох гэдэг чинь юу юм бэ? Тийм ээ. Бусдыг сонсож сурна гэдэг чинь юу юм бэ? Сэтгэл хөдлөлөө таагүй байгаа энэ дүүсэд байгаа тэр уур бохимдлаа би яаж шийдвэрлэх, зөв шийдвэрлэх ёстой юм бэ гэдэг мэдлэг, ойлголт, хандлагатай аюул холбоотой болчихж байгаа юм. Амьдрал дээр гарч байгаа ямар ч асуудлын цаана юу гэхээр мэдлэгийн одоо хангалттай мэдлэг зүйл байхгүй байна гэж ил үздэг байхгүй юу. Тэгэхээр одоо буддын шашинд бол мунхаг буюу тийм ээ энэ ойлголт чи юу юм бэ гэхээр энийг учир шалтгааны нь олж харж чадахгүй байгааг л илэрхийлж байгаа. Гэхдээ хүн бол тийм байж болно. Аа тийм байгаа гэд одоо би гарц гаргалаа юу вэ гэдэг алхмаа хийх нь айгүй чухал болчиход байгаа байхгүй юу. Тэр орчин үед бол бас нэг айгүй том асуудал үүсэж байгаа юм юу гэхээр бүх хэрэгтэй юмнуудыг хүмүүсийг мэддэг болчиход байгаа байхгүй юу. Аа ингэж болохгүй тэгж болохгүй тий. Одоо кола ууж болохгүй гэх юм уу тий. Аа дасгал төлөө хэрэгтэй гэл ингээл айгүй их юм мэддэг болчиход байгаа. Тэгэхээр тэр нь их өнгөцөл байгаад байгаа юм л та ер нь бол болдгоо гэсэн ингээд. Тэгэхээр цааш шалтгаан нь одоо юу юм бэ? Гэдгийг ойлгож таньж мэдэх тий. Дээрээс нь ер нь ингээд гэр бүл болоод амьдрын гэж шаа юу юм бэ? Нарийн үс юм бол энэ чинь шинжлэх ухаанаар их судалцсан юм байгаад байх нь байна л да тий. Тэгэхээр энэ гэр бүлийн боловсрал, сэтгэл зүйн боловсрал өөрийнхөө тэр мэдрэмжийг зөв илэрхийлэх тийм ээ, бусдыг сонсох гэдэг энэ ур чадварууд л аягүй чухал. Тэгэхээр ялангуяа одоо эрчүүд дээр гардаг нэг түгээмэл харагдаад байгаа зүйл юу гэхээр яг тэрийг илэрхийлж гараад сэтгэл санаагаа хуваалцах чаддаг уу? Яг ингээд тийм дуугаа татгшоогоо байх хандлагууд аягүй байдаг гэж манай салбарх ярьдаг байхгүй юу? Хүмүүс ч гэсэн тэгж хэлдэг тийм ээ. Хүн бол дууга байж болно тийм үү? Хүн бол бүргүй байж болно. Гэхдээ тэнд өөрийнхөө бодол санааг илэрхийлж гарч ярьж ээж, харилцаж ээж, хүнээс юм асууж ээж тийм үү? Ингэж ээж ер нь ойлголцсон. Тэргүй яг ингээд уурлаад ч юм уу, эргэлзээд ч юм уу дууга болцсон байгаа хүнийг гадаас нь харангуйтай аа ийм болоод энэ хүн чинь дуурах байгаа юм шүү гэдгийг унших боломжгүй байна шүү дээ тийм үү? Боломжгүй байгаад байгаа. Тэгэхээр энэ ур чадварыг одоо суулгаж өгөх аа дээрэс нь бол их яг энэ харилцаатай холбоотой бичигдсэн сайн номнууд бол байдаг. Тэн дээр бол маш ингээд гаргалгаануудын хилээд өгсөн хүмүүсийн одоо гаргаж байгаа тэр түгээмэл гарч байгаа алдаануудын шийдлүүдийн ингээд маш нарийн судлаад гаргаад ирсэн байна л да тийм боловсрал ойлголтыг бол авах айгу чухал болчихж байгаа юм нэг талтай тийм ээ. За нөгөө талтай гэх юм бол за хүмүүнийг өөрчлөхөд бас нэг туслах юм байгаад байна л да. Тэр гэхдээ би ч гэсэн энийг амар хэрэгжүүлж бол үзээгүй байгаа. Энэ юу гэхлээр тодорхой хугацаанд очиод тодорхой хугацаанд тийм үү дараагаас хамт ажилладаг найзаас тийм ээ хамт ажилладаг ажлынхаа найзаас татн найзаас эхнэрээсээ магадгүй ээжээсээ ч юм уу тийм. За миний алдаа дутагдлыг одоо сайхан энэ төр бичээд өгөөд нэг цаас өгөөд тийм. Тэгээд нөгөөдөл нь болохоор яг хоёр нь бол эн чинь ингээд юм тохиролцох хэрэгтэй байхгүй тийм. За надад тээр яг хоо би бол ингээд алдаа дутагдлаа засмаар байна тийм ээ. Тэг чи яг ч юм би өсөж хөгжмөр байна л гэсэн үг шүү дээ тийм. Тэгээд нөгөөд нь тест тийм а юунд дээр тохиролцох юм бэ гэхээр за энэ бичсэн юм бол ингээд яаж юм би нэг надад тавьж байгаа би бодит шаардлага гэж үзээд тийм ээ. Мад болохгүй байгаа зүйл юм аа өөрийнхөөрөө ингээд
бичээд өгөөч ээ. Одоо дүр хэсэхгүй гэсэн үг тийм үү. Тэгээ бичүүлээ тэгээд уншигч бол нүүр халуун төнмөр юмнууд энэ чинь гарч ирж штэ тэ энэ зам чинь ингээд таалагтаагүй ч гэдэм үү тийм үү. Ингээд асуудлаа хэлүүлээд алдсан тохиолдол хүн бол засах процесс руу ороход бол их амархан болох юм байна л да тийм. Тодорхой хугацаанд яваад тийм энэ жил одоо эднэрийг би яаж яаж гомдсон эсвэл нөхрийгөө яасан гэдэг юм бичүүлээд ингээд. За тэгэхээр таныг өөрөө ингээд сайхан суугаад явах нь уу? Лагаасаагаад тийм ээ. Аа нэг одоо юу гэдгийг архив шархны эсрэг хүнэлтээ тэгэхээр нэг хундаг дарсмаар байгаа юм уу тийм. Яг ингээд л нөгөө нэг юмаа яриад ойлголцоод тэгээд хичээл зүтгэл гаргаж байгаа хүн чинь бол айгүй тийм гоё харагддаг. Охин нь хараад манаа хурч нь орж ирээл ядарсан гээл тэ гутлаа хамаагүй хайчаал тэгээл ерөөсөө өдөржин гэрмэр эзэлж явах дээрэл бодон дээр очиод ингээд хөвтөд өгдөгтэй. Би ингээ юм зэрлэл ингээд ахт өөрөө л их ядарсан гэж бодоод тэгээд тэр ингээд ондсон байгаа тэ. Тэгэнгүүт нь тэ тэрийн сайхан гэвчээд ингээд өгцөн байлаа. Тэр хүн ч нь бол за би их нэргээ гомдоноо яатгийн гутлаа энэ тавиад энд очиж хөвтчихье гэж бодож шийдэж байгаа юм бас биш байгаа даахгүй энэ чинь тэ. Тэгэхээр тэр зүйлүүдээ ингээ хилүүлээд авал за дараа нь юу гэж бичүүлэх юм бэ гэхээр яавал миний хайр их баярлах юм те надаас юу үсч юм гэдэг бичүүлчих юм бол тэр чинь айгу оо хийх юм тодорхой болж байгаа байхгүй те тэг залуучуудын дунд ингээ харж байгаа юм хэлнэ яг ингээ тэгээсэ гэдэг юм а дотор хадглаад байдаг тэг мэдхгүй учраас тэрийг хийхгүй болохоор улам гомдоод байдаг те тэгээд намайг ойлгодгүй мэдэрдэггүй гэдэг ингээ тэр чинь шууд л ер нь бол хилэлцэл тохирцол явшиг за нөхрийн ээлж ирсэн тийм ба за эхнэрээсээ тэгэл бас яхан дэж тэгээ ийм юм ингээд ингээд болохгүй байгаа зүйлийг ингээд ийл ингээд ярилцаад яшууд асуудлын шийдэл бол угаасаа л энд гайгүй гараад ирдэг. Гэтэл энэ асуудлууд чинь зөв зөвхөн шийдвэрлэхгүй байсан асуудлууд чинь ингээд холилдж нийлсээр байгаа л тэгэл ерөөсөө тэр чинь нэг үргэлжилсэн яа нүчи дандаалт гэдэг байсан анх наттай гэр бүл салахтаа ч юм уу гэл ингээд тэ. Тэгэхээр ер нь одоо миний цааш та бас их ажиллахыг сонирхоод байгаа чиглэл бол хүний эрхийн чиглэл гэж би хараад байгаа юм. Тэр бол одоо ямар ч хүн байж болно, эрүүл хүн байж болно, сэтгэлийн тулгунтсаа асуудал сэтгцэн мэт бас эр бүлийн хүмүүс ч гэсэн тийм ээ. Тэгээд ямар ч одоо хүчрхийл үлдэж байгаа хүн чинь бас хүн шүү л гэж бодох хэрэгтэй. Бид нар хит ингээд нэгтлэг хараад энэ л муу хүн гэд ингээд цааш нь түлхэж болохгүй л гэсэн. Яагаад гэвэл тэр тэнч нь бас нэг хүчрэ болохгүй нэг нөхөр байгаад байна шүү дээ тий. За энд уулзраа олохгүй байгаа нэг нөхөрт маш сайн анхаарах хэрэгтэй юм юу вэ гэвэл чамд асуудал байна гэж хэлж байгааг зүгээр л өөртөө хүн шиг сонсч л хэрэгтэй. Тэгж нөгөө нэг одоо харилцсан нөгөө нэг өөрийнхөө тийм ээ давуу талыг болохгүй байгаа засмаар зүйлийг бичүүлээд гаргаж ирж гэдэг маань бол үнэнтэйгээ нүүр тулж байгаа байхгүй юу? Яг л үнэнтэйгээ над болохгүй байгаа зүйл энэ гэдгээ одоо гашуун жигсэн тийм ээ хэцүүчсэн дэр үнэнтэйгээ нүүр тулаад ирэхийн алдад бол хүн чинь шал өөр болоо явчих боломжтой. Тийм учраас хэдий хүн одоо яах нь юу ч мэдэхгүй гэр бүл болоод амьдралаас их зүйлийг суралцдаг ч гэсэн хүн болгоны авж байгаа тэр боловсрал өгж байгаа тэр зөвлөмж гэр бүлийн талаарх ойлголтууд чинь ялгаатай байдаг учраас тийм ээ гэр бүл гэдэг энэ одоо том л одоо тийм ээ ор тар шиг байх гэдэг шүү дээ одоо амьдралаараа тийм энэ ч юу яаж барьдсан бэ гэдэг тэр ойлголтуудыг зайлшгүй авсан байх хэрэгтэй байгаа юм тийм үү тэгэхээр бүтэн болгоцсон байгаа одоо амьдралыг цааш нь тийм ээ нураху цаашаа үргэлжлүүлээд илүү сайхан болохын төлөө ингэж явах уу гэдэг юм салаа зам дээр ирсэн байгаа хүмүүс ч гэсэн бол байдгаа. Дахиад хэлмээр байгаа зүйл нь юу гэхээр энэ хоёр өрсө гэр бүлийн хоёр таардгуу тийм ээ ийм х юмнаас болоод те одоо нэг ерөөсөө л нэг хоолн дээрээ сулаад ч юм уу энэ төр гэж хүмүүс ингэж шууд одоо тэрийг энэ ийм хэмжээтэй учраас жижигхэн энэ ийм хэмжээтэй учраас том гэж авч үзэхэд айгүй энэ бол харцангуй ойлголт байхгүй тийм. Тэгэхээр маш жижигхэн асуудал тухайн гэр бүлийн хувьд бол том асуудлыг үүсгэж болно. Тэр хүмүүсэнд гэдэг чинь тийм ойлгох үүтэй. Яагаад ингэ нөөмөл өстой тийм одоо илүү зам байдаг байгаа даа ч гэдэм ингээд хүмүүс ингээд гаднаас нь хараад ингээд хэлэх гээд байдаг. Гэхдээ гаднаас нь хараад хэлэх амархан а дотор нь юу болж байгаа гэдгийг ойлгож мэдрэх гэдэг бол арай өөр л асуудал байх л та тийм үү. За тэгэхээр ерхий тал битээр ярилцсан хугацаа астаас төгчин. Юуны ярины хат хөксгөлд одоо хүчрхийлэл үйлдэх хэмжээнд хүрэхгүй тулд уг хүн нь өөрөө бас ингээд саяны ярьсан нөгөө арга хэмжээнүүдийг аваад бас өөртөө ингээд зөргтэйгээр алхмуудыг хийгээд өөрийгөө өөрчлөхөд бас зүтгэхгүй болов бас болохгүй байх тий. Хоёрдогт хажууд нь байгаа улсууд нь асуудлыг хөндрүүлэхгүй тулд хүчрхийлэл тэнд бий болохгүй тулд бас тэр нөгөө хүнийг бас буруутахаас илүү ойлгох
арийнхан шалтгааныг нь бас тодруулах ярилцгаж оролдох ч гэдэм үү тийм. Сайн нөгөө хэлсэн зүйлсүүд ингээ анхаарах шаардлагатай юм шиг санагдлаа. А бас одоо байгаа хүүхдүүдийг ирээдүйн одоо түгээмэл ирчүүд нөгөө хүчрхэл үлдээд байгаа магадлал одоо үлдээд байгаа нь өндөр байгаа даа учраас хүүгээ өсгөхдөө ирээдүйн гэр бүлд нь бэлдэж одоо урьдчихэж нөгөө таны хэлсэн тэр гэр бүлийн боловсрал ир хүн байх, аа хүн байх, эцэг хүн байх, нөхөр байх тухай ойлголтыг маш сайн эртнээс өгч ивэл одоо энэ өөрөө хүчрхээлгүй гэр бүл байх одоо өршлийн зэрэг хэлдэг юм. А таны хувьд яг хүчрхээлийн зүгээс. А мэржлийн зүгээс бол би зүгээр ямар зөвлөмж өгөөд юм бол одоо ингээд манай таньдаг гэр бүл судлаач найзууд энэ төр бол байдаг. Тэгээд тэдний ингээд хам сургууль Монголоор яваад ингээд очиад яг суугаа сонсчоод маш одоо бидний жансараагүй маш үнцэнтэй мэдээллүүдийг өгөөд байгаа өгч байгаа байхгүй юу. Тэр чинь судлаад ойлгоод тэр чинь одоо номын үзэж ногоо тааш үлийн утсан хүмүүс их өөр гэдэг юм лээ. Тэгэхээр ямар нэгэн асуудал гэр бүлд бол үүсээ тэрийг шийдвэрж чадахгүй ингээд маргалдаад магадгүй хүчрхийллийн хэлбэрүүд эхэлж байгаа тохиолдолд бол гар гараасаа хөлтөлцөөл мэрэгжлийн хүн лөө очих хэрэг зэрэгтэй байх л хэрэгтэй. Тэгэхээр хүн болгон чинь энэ асуудлыг ингчүү зүгээр олчих юм бол ингчүү зүгээр олчих юм байхгүй гэд нөгөө харгалж явсаар агаад ингээд хүмүүс бүх хүмүүсийг харгалах боломжгүй шүү дээ тий. Тэгэхээр миний одоо зөвлөмж бол өөртөө ингээд уучраа олоход хичээ зүтгээд бас нэг л тийм байл. Гэтэ өөрөнд өрөхгүй байгаа тохиолдолд бол илүү их мэрэгжлийн хүн лөө хандвал цагаа чимнэн мөнгөө чимнэн тэгээд гэр бүлдэр чинь дандаа хүүхдүүд бол яригдэн шүү дээ тийм үү. Тэгэхээр тэр хүүхдүүдийн эрхийн тухай асуудал яригдана. За тэгээл одоо хоёр бинесээ төрсэн үр хүүхдтэй бүтэн гэр бүл байна. Тэрий чинь одоо орлох илүү их хазж аргал гэдэг юм чинь бас ховор штэ тийм учраас гэр бүлийнхаа одоо энэ их үнс нөгч ачлууд төгч хамтдаа одоо яах нь амьдралыг босхын төлөө явж байгаа. Энд чинь туслах мэрэгчлэн хүмүүс бол байдгийн шүү тийм ээ. Тэгэхээр хүмүүс болохоор одоо би угаасаа л нэг ийм хүн одоо өнгөрсөн ч гэдэг юм эсвэл би ингээд өөрчлөгдөхгүй хүн гэдэг ийм хатуу ийм хөшүүн байгаа байдал бол яг ингээд энэ асуудлыг чинь шийдвэрлэхэд маш том ингээд тэг болчдөг байхгүй тийм. Би одоо хүнд бууж өгдөг ч юм уу, би одоо хүний дор ордог ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр эргэтэй ч вэ, эмгтэй ч вэ хүүхдүүдээ ер нь өсгөхдөө бол би юу гэж бодож байгаа нэгвэл одоо шинэ айлын нэг хүү охин хоёртай байлагт хүүгээ ингээл маш юу болгоод өсгөж чам болс. Миний хүү хамгийн мундын суперстаа тий. Ингээл стаа хинч миний хүүд одоо яах нь ингэж болохгүй тэгж болохгүй гэдэг ингээл нэг амар том амьдралын гол дүр ингээд би болчихж байна л да. За гэтэл энд нэг охины гэдэг хөөргөө охин мэдээж хүн яах нь сайхан охинстаа гүнчиг ингээд өсгөж чинь тийм үү. Тэгээд энэ хоёр гол дүр чинь ирээдүйд бол туслах дүрд хамтдаа гол дүр тоглох байхгүй юу? Тэргүй бол тэгэхэр нөгөө тэр орон зайг нь аюулсан ойлголцож өгж явах хэрэгтэй. Тэгэхээр ээж нь тийм үү? Одоо хүүхдтэйгээ, эх чинь дүүтэйгээ энэ харилцаж байгаа харилцаа чинь эмэгтэй хүнтэй харилцах тэр чинь одоо хамгийн анхны гол харилцаа нь яваад байж тээ. Тэгэхээр гэртээ ээжийгээ хүндэлж чаддаг, ээжтэйгээ ярилцаж чаддаг, эхчтэйгээ ярилцаж чаддаг ийм юм эзэмшсэн хүүхд чинь бол өөрийнхөө тийм эрэгтэй хүүхдтэйгээ, хань ижилтэйгээ, найз бүсгүйтэйгээ ойлголцох суур чинь тэнд яваад байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр аав нь одоо охинтойгоо яа гэвэл тэгэхээр энэ юмуд чинь бол нөгөө бид нар анцаараа л амьдрахгүй бол ажилласан ч тэр олонний дотор ажиллана тийм. Тэр орчин нөхцөл тасн зохицоод амьдрч чадчихгаа хэл амаа олцоод явж чадчихгаа энэ хүний чинь сэтгцэн үед ярцсангүй эрүүл хүн гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр атсан газар болгонд асуудал тариал болохгүй байгаад бол тэр хүнд бодох хэрэгтэй юм аа тийм. Болохгүй юм шиг байна шүү. Тэгэхээр энэ бол а бүрэн одоо 100% гэж юм байхгүй ба. Гэтэ 90% шийдвэрлэгдэх боломжтой асуудал. Тэгэхээр айл болох эртнээс л яах нь тэр харилцааны тэр гэр бүлийн суур фундамыг тавихтаа л тэр үеэсээ л их анхаарч явах хэрэгтэй. За энэ дээр гарч идэг асуудлууд бол одоо архитектурын асуудал байна. Тэгээ гэр бүлээс гадуур харилцааны асуудлууд байна. Одоо юу гэдэг нь маш олон асуудал сорилтууд угаасаа ингээд бол байна тийм үү. Энэ болгоныг бол даваад гараад ирсэн сайн сайхан амьдарч байгаа гэр бүлүүд нь илүү олон байдаг шүү гэж бол бас эерэг зүйлийг бол хэлж хэлмээр байна. Тэгээ нөгөө хит бас Монгол ер хүн болгоно л хүчрээлэгч гэж хит ташаа ойлгохгүй тийм зүйл бас айлж болохгүй тийм хүчрээлийн тухай яригдахаар нөгөө том мэдэн дэр насар өндөр ингээд гараад ирж байгаа. Тэгэхээр олон сайхан аавууд тийм ээ найз хүүгэн олон сайхан өчүүд байгаа. Тэгэхээр зүгээр бидний
ялгар хонцлог гэвэл ер нь монгол хүмүүс чинь бас нэг тийм авууштай чанарууд бас байгаад байгаа шүү дээ, тийм ээ. Тийм нинжин сэтгэлтэй бас юмыг ойлгодог, эцэг ихэ хүндэлдэг, тийм ээ. Одоо бие биенийг бие биендээ юм нэг сайныг хүсдэг, тийм ээ. Гэрээ бие биендээ тусалж дэмжиж явах энэ амьдралын суур зарчим чинь тэгээ хөдөлмөрч байх, тийм ээ. Юмд их нээлттэй уян хатан байх гэдэг энэ болгон чинь ерөн цааш цашин гэр бүлэлч биш бусад юм нэг ихсэн амжилтанд хүрэх суур нь болж өгч байгаа шүү гэдгийг бол хэлмээр байна тийм. За тэгээд өнөөдөр подкастыг сонсон та нартай маш их баярлаа. Тэгээд гэр бүл бид нэр болохдоо мэдээж бие нэгэ заваах гэж тойлт нь хүртэл ингээд эцсийн толгох тал заваах гэж мэдээж зэрж гэр бүл болдгоо. Тэгэхээр ийм зүйл болохгүй төлөө аль аль нь бас анхаарч ингээд цаашдаа хичээцгээж бай. Би ч гэсэн бас өөртөө бодож байна. Тийм. За тэгээд энэ хүртэл сонсон та нартай маш их баярлаа. Ингээд дараагийн подкастаар иргэн болъё. Баяртай. Гэхдээ би хаая нууталцдаг яа гэвэл ихч маань уу хаая учир зүггүй уурлаад талайдаг. Чи ихэлж уур хүрэгдэн шүү дээ. Би дуугасаа чая цаг нуулгалтаа манад үдэгтэй жоохон дураар алдаа. Дураараач. Би өгөнд ихтэйгээ толгойг амар их үздэг. Тэгсэн ч гэсэн ихч маань юусоо над руу таахгүй яа тэгээд хичээлээ хийгээл суудаг. Би өөрийнхөө дуртай Google-тэй киног үзэхээр манад усгийн сайлаа надаа муух байдаг. Тааж бас дуртай номыг үзтэл үзтээ. Үгүй би дургүй. Ихч маань яхаа хаяа зав гаргасан ч гэсэн Настай тоглодог. Тэгтээ би өнгөнд бүх өнгөнд нь ордог л юмсан. Чи ингэж байнга өнгөнд ордог билээ? Ордог ш. Манад нана гурлуулдаг жисэн би дүүртэй хайртай. Тэгштэй яа харахгүй хайртай уучраас буцаад ивлэрдэг. Би ахын уучраас би дүүгээ дандаа хайрлаж ууд. Би ихчээ муу бүхнээс бүгдийг нь хамгаална. Ихчэн төгөлдөөтэйгээ дандаа тоглож байна. За. Гэр бүлийн гишүүн бүр бибидээ эрхэн нандин. Нандин бүхнээ хамгаалъя.